За, сайн байцгаана, өнөөдөр хэдүүл болохоор айдас болон фобиа tier list гэж байна. А фобиа болохоор ингээд ер нь айдсыг хэлдэг юу. Тэгээд бид нарт S A B C D гэдэг эднийг өгсөн байна. Эднэр дээр хэдүүлээ ангилал хийнэ. А сайнаас айдгаас айдаггүй хүртэл. За, эхнийх нь байна. Онгоцны айдас юм. Онгоцонд суух айдас л би ер нь бол онгоцонд сууж байгаагүй. Тэгээд ер нь бол онгоцоос нэг айна гэж бодохгүй л. За, энэ баг айн хаа. A дээр тавьчих. За, олон нүхнээс айх айдас энэ айгүй гоё шүү дээ. Нэг юм дотор нь зүгийн юм уу гэж байгаа юм шиг. Тэгээд гоё мэдрэмж өгöd юм аа. Тийм юм заваанаа би C дээр тавилаа. Зүүнээс айх айдас. Яа, энэс би бүр аймар айж. Энэ бол хүүхдүүдийн нийтлэг айдас гэж хэлж болно. Шууд S дээр тавина. Энэ юм бол яадаг айдас бол? Ядвал олон хүний дунд байхаас айдсан болов уу? Энэс би нэг айхгүй. За, аянгаас айна. Яа, эндээс аймар штэ. Нойрын үед айгүйх бороо ороод 100 хаашаа ч юм 100 ойр үед нэг алга болчиход юм. За, энийг яг уу A дээр тавьчих. А уснаас айх айдас. Яа. За, энийг юу гэх вэ? Ус нь аймар гүнзгий уснаас би бүр аймар айдаг. За, энийг би шууд S дээр. Усан доторх амьтнаас айх айдас. За, энийг бас S дээр тавина. Би бүр аймар айд юм эднээс. За, аалз. Аалз бол ер нь одоо нийтлэг айдас шиг санагддаг. Бүр аймар би бүр аалзнаас хөнгөлцөн ахтлаа айдаг. Тийм. За, Google дээрээс айх айдас бол байхгүй. Би за C дээр тавьчих. Галнаас айлгүй энэ энэ ч бол үгээс нийтлэг айдас шүү дээ, хүн бүхний. Үхэхээс айх айдас уу? S шүү дээ. Юу бүр S хамгийн дээр нь тавь шүү дээ. Ингээд за одоо микнээс айх айдас гэж байгаа юм болов уу? Аа үгүй, энэ зүгээр нэг олон хүмүүсийн дэргэд янз бүрийн юм ярихаас айх айдас юм болов уу? Тийм, би нэг тэрнээс айдгүй маа. D дээр тавьчих. Дэлхий дээр солир унахаас айх айдас. Энэ бол байнга шүү дээ. Энэ зөв шууд нийтлэг айдас шүү дээ. Энэ юу юм бол? Харанхуйгаас айх айдас болов уу? Тэгвэл A дээр тавьчих. Би харанхуйгаас айдаг. Одоо л яг өндөр тог тасарсан байна. Тэгээд би тог тасарсан үеэр бичлэг хийж байна. Энэ юу юм бол олсноос айх айдас болов уу? За, энийг сайн ойлгосонгүй D дээр тавьчих. Энэ юу юм бол? Энэ мэдэхгүй юм. Алиалагчнаас айх айдас. Би айдгаа энэ Pennywise үзснээс хойш аймар айдаг болсон. Коронавирус айх айдас бол энэ өвчнөөс айх айдас. Айлгууд юм бэ, өвчнөөс айлгууд юм. Өндрөөс айнаа, би A дээр тавь. Энэ чиг харанхуйгаас айх айдас шүү дээ. Харанхуйгаас айх айдас A шүү дээ. Энэ юу юм бол, энэ толиноос айх айдас болов. За, B дээр тавьчих. Цуснаас айх айдас. Яа, цуснаас айн штэ. За, ингээд нэг юм татуу шархадсан байхад бол огт өвддөггүй заяа. Тэгээд шархадсан гэдгийг мэдэх юм бол аймар өвдөд эхэлдэг. Маа. За, харийнхнаас айх айдас байхгүй. Харийнхнаас нэг айхгүй. За, миний бол айдсын tier list бол ийм байлаа. Тэгээд та бүхэн өөрсдөө туршаад үзээрэй, аймар гоё юм байна. Гоё гоё ч яг зүгээр. За, тэгээд энэхүү бичлэгийг үзсэнд баярлалаа. Лайк болон баярлалаа.